Тэгэхээр Монголын их хаадын ор бол энд төв Монголдо хуралдаагаар шийдэгдэнэ. Ерөнхий ингээ харахаар цагаадайч тэр ил хаанч алтан ордоч аль нь ч бол хаан цол байхгүй. Тийм баха. Тэгээд хаан нэг бол үндсэндээ хагаан бол төв Монгол. Тэгэхээр эндээс зүгээр зарим судлаачид бол юу гэж хэлдэг гэхээр хэд хэдний хувилбартай тайлбарлаж байна тийм ээ. Ер нь бол төв Монголд тэгээ бусдад нь бол ийм статусын хувьд одоо ялгаатай ийм хандна гэж. Хоёрдугаарт нь тэр үтгийн хэлбэр хувилагийн үед ч юм уу юуны үед эхлээд нөгөө хэд маань ер нь хамааралтай, шууд хамааралтай байсан тийм ээ. Монгол тэгэхээр энэ Мөнх хааны үед бол Мөнх хаан Монголын их хаан. Тэгээ бус дөөр хүмүүс бол хаан цол байхгүй тийм ээ. Тэгэхээр Мөнх хааны одоо удирдлагаар энэ байлдан дагуулыг явуулж исэн гэж ойлгож байна. Тэгээ сүүлд энэ хэргийн явцад түүхэн нөхцөл байдлаараа өөр болсны үндсэн дээр энэ улсуудыг одоо ингэж нэг хэсэг болж ингэж гарах ийм эхлэлийг тавьсан л да. За бүр нэлээд хожим Хувлаа хааныг одоо нас эцэс болтол хүртэл бол эдгээр бол Монголынхаа их хаанд захирагдаад шууд харьяанд тэр байтугай хятад газарт байсан тэр Идэх хот гэдэг өөрийн харьяат хотуудаас авдаг алба татвараа аваад ингэж байсан. Тэгэхээр энэ бол бараг 1300 нэлээд гарч иж энэ улсууд одоо тийм харьцангуй бие даасан байдалтай болсон гэж ингэж үзэх нь бол ер нь зүйтэй. За зарим судлаачид бол жишээлбэл Хувлаа хаан өөрөө хаан суухын тулд энэ улсуудад тийм одоо өөртөө засах маягийг ирэх болгосон ч гэдэг юм амлсан ч гэдэг юм уу тийм ээ. За намайг дэмжих юм бол одоо хүлээгүүгийн улсыг одоо баг ингээд хүлээн зөвшөөрч идэ гэдэг маягийн цагаатаа улстай ч гэсэн иймэрхүү тохиролцоо хийсэн гих мэтийн ийм саналууд бол бий. Гэхдээ энэ бол нэлээд хожмын нэлээд яривхтай төвөгтэй түүхэн үйл явцыг дуусны эцэст бий болсон зүйлүүд. Одоо манай түүх хөчлөгт юу гэж үзэж байна? Энэ ихэнх үзэгчд маань бол ийм сонирхдаг. Чингис хаан бол их улс байгуулжээ. Одоо агуу их улс байгуулж. Гэтэл Чингис хаан одоо ингэж хувааж өгөөд олон одоо хамт улсуудыг юм уу байгуулах үндэс өөрийг тавиад энээс болоод баларчээ гэж нэг хэсэг хэлж байгаа. Нэг хэсэг нь бол харин ч энэ одоо олон соёл шашин тийм ээ газар нутгийн бартаа орон зай энэ бүх зүйлийг тохинуулах нэг ясандаа холбооны маягийн улсуудыг бий болгох нь бол илүү зохистой шийдэл байсан гэж нэг хэсэг үзэж байна. Тэгэхээр энэ дээр одоо сүүлийн үед ямар судалгаа? Тий, ер нь бол Монгол тэр холбооны маягийн улс гэдэг бас судлаачийн дунд нэлээд байдаг зүйл. Тэр байтугай бүр хожмын одоо бидний Юан улс гэж нэрлэдэг тэр улс хүртэл тийм ээ. Хувлаа хааны олон хөвгүүдийн юм холбоо. Өөрөөр хэлбэл нэг бодлын энэ бол зайлшгүй зүйл байсан. Монголын эзэн төрний газар нутаг бол маш том. Нэг ясандаа ингэж хуваах одоо зайлшгүй. Хуваад ингэж захирах одоо итгэмжлэх байдлаар одоо мандат шүү дээ тийм ээ. Энэ байдлаар захируулахаас өөр аргагүй байсан. Газар зүүн тэр үед бол тийм ээ орчин үеийн унаа тээврийн хэрэгсэл байхгүй холбоо байхгүй шүү дээ. Тийм учраас энэ нь бол нэг бодлын зөв байсан. Тэгвэл бол зарим хэсэг ялангуяа ингэж бие дааж ингэж салж гарсан явдал бол бас л нэг бодлын зайлшгүй зүйл. Ягаад тэгэхээр зөвхөн нэг хүний эзэмшил нутаг гэхэд л баг дэлхийн түүхэнд эзэнт хүрэн гэж яригддаг эзэнт хүрнээс бодохгүй том ийм газар нутагтай хүн амтай байх жишээтэй. Би түрүү цэрэн дөрж явах тараас нэг нэмээд одоо энэ бүрэлдэхүүний улсуудын одоо Алтан орд, Ил хаан улсуудын хаан хөвгүүд хаан ширээнд суухдаа одоо Юанес очиж зөвшөөрөл авч 3 дугаар зэргийн түшмэл тэгээд Идэх хот гээд 2 хот өгдөг байсан. Тэр нь ч гэсэн бол одоо улс төрийн хувьд бол захирагдж байсан гэдгийг нэг гэрч байгаа. Яг нь зарим судлаачид бол эдийн засгийн хувьд одоо нэг хятадаас Идэх хот авах тэрний төлөөл бараг очдог байсан болохоос номинальны бараг холбоогүйгээр. Гэхдээ улсын дотоод асуудал бол өөртөө шийддэг. Гадаад том юм дээр нэгдсэн бодлого байсан гэдэг нь бол харагддаг. Энэ бол Монголын эзэнт гүрэн тийм ээ. Монголын эзэнт гүрний төрийн бодлого гэдэг бол маш даалсын хараатай бодлоготой явж ирсний жишээ. Тэгэхээр энэ олон хамт улсууд байгуулагдсан. Өөр өөрийн бас өв соёл, өөр өөрийн төрийн түүх, өөр өөрийн зүйлийг бүтээсэн. Тухайн улсын одоо онцлогоор нь ярьж үзэх юм бол жишээ нь Алтан ордны улс хожмын одоо Оросын хамт улсыг байгуулах энэ суурийг тавихад төрийн зохион байгуулалтын хувьд төрийн одоо ёсдыг эрх зүйд тэр тогтолцоог бий болгоход ямар үүрэг гүйцэтгэж ирсэн тэр тухай бас.
Тэгээ Алтан ордны улс бол одоо ирээдүйн хаант Оросыг бүрэлдэхэд бол маш олон одоо хандлаг банилгуудад хуваагдчихсан энэ улсыг нэгтгэхэд хүчний харьцаанд нь бол маш том нөлөө үзүүлсэн. Яагаад тэгэхээр ордын хаад бол Алтан ордны хаад бол Оросын мангуудыг дэмжижсэнараа бас өргөн зүгээс ирж байгаа одоо бас аюулыг нэгдүгээр таах. Хоёрдугаарт нь бол одоо Оросын шашны болоод соёлын одоо нөлөөг нь устгах тэр католик шашны маш хүчтэй төрөлтөөс бол монголчууд одоо хамгаалж одоо өөрийнх нь соёлыг бий болгоход бол бас нөлөө үзүүлсэн. Түүнээс гадна бол одоо ялангуяа тэр Иван Калита гэдэг мөнгөний хүүдийг гэж нэрлэгддэг тэр хааны үед бол одоо маш их хүчтэй мөнгөтэй болоод орд нөгөө мөнгө төлөөл газраа худалдаж авсаар хагаад нөгөө татвараас зүхтаасан Монголын одоо Алтан ордны татвараас зүхтаасан нэг хэсэг нь хоошоо ингээд Новгород руу нүүгээд дээр нь газрыг худалдаж авсаар бол нэгдсэн одоо Орос улс байгуулагдах тэр нөхцөлийг бол бүрэн бүрдүүлж өгсөн. Энэ нь бол нэгдүгээр хүн амын төвлөрлийг бий болгож байгаа. Улс төрийн төвийг бий болгосон. Тэгээд дээр нь эдийн засгийн хүчтэй болж өөрөлд Монголын эзэнт гүрний одоо тэр торгон замын худалдаад сүүлийн үеийнх нь одоо худалдаанд бол Оросын одоо тэр цэмбчид юм уу одоо янз бүрийн худалдаачид бол хүчтэй төрж орж ирснээр бол эдийн засгийн хувьд хүчтэй болж эргээд одоо Монголын эзэнт гүрнийг унахад одоо хаант Орос байгуулагдах тэр бүрэн нөхцөлийг одоо альч талаараа тэгээд тэр төр захирах яс одоо мөнгөний санхүүгийн одоо үйл ажиллагаа, өртөө, зам, төрийн эзэсэл захиргааны зохион байгуулалт ерөөсө бүгдээрээ одоо өвлөж авсан хаант Оросын. Тэр ч байтугай Оросууд өөрсдөө одоо татарыг сайн тэмдрүүл нөгөө Монголын яс баригдана гэдэг. Бараг Оросыг сайн тэмдрүүл Монголын яс баригдана гэдэг. Ялангуяа язгууртнууд нь Монголын одоо хаадтай ураг барилдаж байсан. Тэгээ хамаг одоо зүйлсийг өвлж авч ирснараа бол одоо энэ монголчууд хоёр хөрштэй бол эзэн том одоо хаант бас байгаа. Одоогийн Оросын газар нутаг дээрээс хэд хэдэн Алтан ордны томуудууд гарсан. Хамгийн том нь бол Сарай, тийм ээ, Крим. Хэд хэдэн хотод. Эдгээрээс одоо матлах судалгаа янз бүрийн зүйлсүүдээс илэрч олдсон зүйлүүд Эрмитажийн сан хөмрөгт хадгалагдаж байгаа. Энэ байдлыг энэ Алтан ордны болон ил хаант улсын төмрийн улсын хоорондоо харилцаж байсан олон зүйлүүд бол энд хадгалагдаж байгаа, тийм ээ. Тэгэхээр энэ бүгдээс харахаар Алтан орд үнэхээр одоо Оросын суур бүр Оросын түүхийг ингэж анх эргүүлж тавьсан гэдгийг бол сүүлийн үед магадгүй Монгол татарын байлдан дагууллыг сургагчгаас авах шалтгаанч болсон байж магадгүй гэж үзэж байгаа, тийм ээ. Гэтэл цагаатан улс өөрсдөө бас олон өв соёлоодыг үлдээсэн. Жишээлбэл Киргизийн нутаг дээр очихлоор олон хотууд үлдэж байна. Одоо цагаатан түүхийг ер нь судлах үндсэн их сурвалжууд энэ цагаатан улс нь болохоор ерөөсөө худалдааны замд барилж исэн гэдэг нь бол өнөөдөр юугаар батлагдж байна гэхлээр зоосны маш их олон одоо зоосны одоо юунууд зоос олддог. За өнөөдрийн судалгаагаар болохоор цагаатан улсад 16 хотод зоос дэлдэж байсныг бол тогтоосон байгаа. Яг Монгол цагаатан угсааны хаадаас бол цагаатаагаас эхлүүлээд ингээд 11 хааны одоо зоосыг бол яг тогтоочихсон. Өөрөөр хэлбэл тэгээд тэр зоосны судалгаагаар их сонирхолтой юм гарч ирж байгаа л да. Нэг нь болохоор ерөөсөө цагаатан өөрийнх нь овгийн тамга нь бол бундан буюу зүрхэн хэлбэртэй. Ерөөсөө энийг бол манай судлаачид бас тогтоосон байдаг. Тэгээд хөвгүүд нь дараагийн одоо төрийн эрхэнд гарч ирж байсан ач 30 одоо өр хүүхдүүд нь болохоор энэ бунданд тамга зоосон дээрээ дэлдүүлдэг байсан. Тийм учраас энэ бол өөрийн удмын зоостой тамгатай зоос гэдэг чинь бол ерөөсөө гайхамшигтай одоо баталгаа болж өгд юм байна л да. Энэ утгаараа бол маш их зоос олдож байгаа нь бол цагаатан улс худалдаагаар бол их
одоо тэргүүн игнэнд явж ирснийг одоо нотолж байгаа. А нөгөө талаар бол энэ зоосон дээр одоо Монгол уламжлалаар Монгол хаадын одоо Чингис хааны овгийн тамгаас салбарлан авсан тэр цагаатайн одоо угсааны овгийн тамгыг тавьж гин гэдэг бол энэ Монголоо гэсэн сэтгэл, өөрийнхөө удам угсаага, өөрийн одоо Монгол одоо төрийн одоо уламжлалаар одоо сахин хамгаалж байгаагийн яа харахгүй нотлогоо гэж үзв штэ. Ер нь цагаатайн улсад бол яг цагаатайн шууд угсааны 26 одоо хаан түр барьсан байдаг. Нийтдээ 28 гэдэг байгаа. Тэгэхээр энэ 26 хаадаас бол гайхамшигтай одоо бусад бүрэлдэхүүний улсад байгаагүй тийм нэг хаан байсан. Энэ бол Дуваа цэцэн хаан гэж түүхэнд одоо сурвалжид цэцэн гэж одоо мөнхөрсөн. Энэ хаан болохоор 1305 он хүртэл одоо нийтдээ 24 жил түр барьсан. Түүний 6 хүү 4 ач нь ээлж дараалан түр барьсан. Тэгээд Кебекээс авахуулаад одоо энэ ууган хүүгээс нь авахуулаад 6 хөвгүүдийнх нь хаанчлалын үед тэр зоосон дээр овгийн тамгаас гадна дандаа бурхны шашны очир одоо очрыг дүрсэлсэн байдаг нь бас их өвөрмөц их онцлог соёлыг харуулж байгаа. Гэтэл Тармашрын хааны үеэс өөрөөр хэлбэл энэ Дуваа хааны 3 дахь хүүгийнх нь үеэс бол цагаатай улсыг одоо исламын шашинд орцсон. Тармашрын хаан бол тэр Мароккогийн Ибн Батута аялагчийг ирэхэд бол ерөөсөө өөрөө бол яг лалын шашинтан мусульман ёсоор хувцалдсан. Тэгээд сүм дуганд нь очиж мөргөл хийж исэн. Энэ бол яа харахгүй мусульмантан гэж одоо лалынхан исламынхан болол их олзуурхан тэмдэглэдэг боловч гэтэл энэ хүн болвол зоосон дээр ингээд буддийн шашны одоо очрыг одоо ингээд дүрслээд ингээд гаргаад байхад бол энэ бол яг 100% цагаатай улс бол лалын шашинд орсон гэхэд бол бас эргэлзээ олон юм янз бүрийн тайлбарууд тийм одоо эргэлзээ төрүүлж байна л та. Тийм учраас хоёр дахь нь болохоор цагаатай улсад Монголоо гэсэн уламжлалыг бол Барталд анх цагаатай улсад ерөөсөө 2 хөгжлийн чиг хандлага байна гэж Оросын нэрт дорн дахны судлаач Барталд анх тэмдэглэсэн байдаг л да 20 дугаар зууны бүр 20-ад оны үед. Гэтэл энийг нь болохоор нэг нь бол ингээд хот сууринг бараадсан цагаатай угсааны хаадууд нөгөө хэсэг хаад нь бол ингээд хөдөг мал аж ахуйг одоо бараадсан. Өөрөөр хэлбэл төвөөс зүгтах хүчин гэсэн тэр утгаар нь тайлбарладаг. Гэтэл өнөөдөр судлаачид юу гэж үзэж байна гэхээр энэ бол мал аж ахуйга, уламжилт мал аж ахуй, Монголынхаа төрийг өөрөөр хэлбэл их засах хуулиа Чингис хааны тэр бүх одоо гэрээсэл ёсыг бол яг даган энэ Монголоо авч үлдээ гэсэн тэр сэтгэлтэй хаад ноёдууд нь бол энэ хоёр дахь юу. Харин суурин амьдралыг тэр хот суурин руу ингээд сууршмал амьдралыг илүүд үзчихсэн хаатууд нь болохоор илүү нөгөө худалдаанд илүү одоо тэдний хүчинд одоо баригдсан гэдэг мөнгө санхүүгийнхээ юугаар болоо баригдчихсан. Тэгээд суурин амьдралыг илүүд үзсэн гэж хэлээд байгаа юм л да. Гэхдээ тэд нар бол Монголоо орхицсан, хайцсан гэж хэлэхэд бас их учир дутагдaltaй. Тэгээ яг энэ Монгол угсааны улсууд дээр их сонин харагддаг зүйл л дээ. Нэг харахаар суурин юм шиг сууж байгаа. Жишээ нь ховлиач тэр алинч тэр. Гэтэл яг өөрсдийнх нь унган амьдралыг хэв маягийг бол илүүтэд одоо жуулчиж үздэг тийм ээ. Ховлиач шандууд хашаа гарч нутгалж байгаа янз бүрийн. Гэтэл нөгөө ил хаант улсууд бас тийм нөхцөл байгаа тийм ээ. Тэр ил хаантын үеийн бас энэ ил хаантын хожимын одоо энэ исламын улсуудад үлдээсэн өг соёлын тухай бас ялангуяа одоо төр засах ер нь бол хайдтан утнаа том хотуудыг байгуулсан. Одоо бидний сайн мэдж байгаа нь бол өнөөгийн байгаа Ираны нутагт байгаа Тебриз ч юм уу хожимын ил хаадын бас байгуулсан гэж байгаа Султаны хот байна. Тэгээ Марага гэж бас хот байгуулж ирсэн. Энэ бол бас тухайн бүс нутгийн хот байгуулалтын түүхэнд бас монголчууд бас үлдээсэн уулмөр гэсэн үг. Гэхдээ нийгмийн талаас харах юм бол ил хаадын одоо орд өргөө бол нүүдлэн явдаг тийм ээ. Яг нүүдлийн уламжлалт төр Монгол тэр ахуй тэр занс тэр бүх юм авал хадгалсан
ийм зансан шилтэй байсан. Шашин шүтлэгийн хувьд бол яг ихэнх үедээ бол одоо уламжлал шашин шүтлэгтэй байсан гэж бичиж байгаа. Хожмын одоо Казанаас эхлээд сүүл үед бол одоо исламын шашны нөлөөнд бол орж исламын шашинд бол тухайн бүс нутгийн тэр онцлогтон таарч шашинд нь бол орж байгаа. Гэхдээ өөртөө ахуй заншил тэр бүх юм бол яг хэвээрээ уламжлагдж байгаа. Түүх соёл барилгын дурсгалууд бол тухайн бүс нутагт өнөөдөр бол олон байна. Ираны нутагт ийгээ Туркийн нутагт одоо сэтгэл заслын эмнэлэг байгуулж исэн тэр эмнэлэг нь байна. Одоо янз бүрийн бунханд дурсгалууд бас их байна. Болгон хатны дурсгал ч юм уу. Иймэрхүү өөрсдийн хөрөнгө гаргаж одоо бунхан бариулж исэн ийм тохиолдлууд бас олон байна. Ираны түүхийг ингээд үзэж байхлаар их сонин олон юм бол за яг даргач маргач энэ монголчуудын сууж исэн. Одоо ч сойрхол гэдэг үг. Тийм ээ? Иранд одоо Иран хэлэнд төрийн албан ёсны олон зүйлүүд одоо албад татвар төрийн одоо институттэй холбоотой монгол үгнүүд бас нэлээд байдаг. Тийм үү? Тийм. Сойрхол үгээс гадна үгнүүд бас нэр томьёоноос гадна бас энэ перс хэлэнд тухайн өнөөгийн турк хэлэнд бас орсон үгнүүд чинь цэргийн нэр томьёоч юм ийм бас үгнүүд энэ үгнүүд байгаа нь бол тэр монголчуудын нийгмийн тэр одоо ямар бат суурьтай тэр бүс нутаг суурьсныг нөлөөгөө үзүүлснийг харуулж байгаа хэрэгэлтэй. Газрын нэрүүд бас нэлээд байна. Одоо ингээд Монгол угсааны улсууд байгаа юм. Тэгэхээр яг одоо язгууртнууд мэдээж энэ төр нь монголчууд Монгол угсааныхан байгаа ш. Ард түмэн бол мэдээж уугуул нутгийн хүмүүс. Энийг бас манай үзэгчд маань анзаарч байгаа. Шууд монголчууд ашаа бүгдээрээ сууж исэн юм бас биш. Тэгэхээр жишээ нь Ил хаан тус одоо Самаркандад юу дундад Азад байгаа Алтан ордод байгаа Цагаатайн улсад байгаа Монголын язгууртан хаадын байгуулсан хот суурин энэ газруудыг харахаар нэг тийм сони юм харагддаг байхгүй юу гэхээр яг л мал аж ахуйд хамгийн таатай бүс нутаг. Одоо жишээлбэл мал бэлчээрлэх, адуу бэлчээрлэх боломжтой. Ингээд энэ одоо Каспийн хөвөн дээгүүр байгаад энэ нутаг одоо энэ ижлийн хөндөй тийм ээ энэ бас л нөгөө нүүдэлчдийн сонгодог амьдралын хэв маяг бол тэрийг бас их дагсан гэдг нь харагдаж байгаа юм шиг байгаа. Тэгэхээр зарим дээр доктороос бас тодруулмаар байна энэ Монгол угсааны улсууд, бүрэлдэхүүн улсууд эднэрийн талаар сүүлийн үед манай түүх хөтөлбөрөөс гадна энэ өрөнд орны эрдэмтдийн үнэлгээнүүд тэдний одоо энэ монголчуудаа үнэхээр холбож байна уу? Эсвэл өөр энэ Монголд ер нь хамаагүй маа. Эдгээр бол тусдаа ийм судалгааны юу юм а гэдэг ийм хандлага байна уу? Энэ тухай бас жишээлбэл дэлхийн эзэнт гүрэн болоход одоо монголчуудад тийм ээ энэ ямар байр суурьтай байсан бэ гэдэг талаар ямар судалгаанууд хийгдэж байна? За ер нь Монголын эзэнт гүрний түүхийн судалгаа бол маш олон 100 жилийн түүхтэй. Цар хүрээ бол маш өргөн. Ер нь дэлхийд даяар судлаад ирсэн гэж ингэж үзэж болно. Тэгэхээр ер нь яг монголчуудаас салгаж яах бол боломжгүй л дээ. Энэ улсуудыг бол Монголын түүхээс юм уу монголчуудаас салгах боломжгүй. Тэгэхдээ зарим нэг улсууд бол яг тухайн орчин үеийн тухайн үеийнхаа тухайн бүс нутагт одоо оршин тогтнож байгаа энэ төр засгийнхаа тийм ээ бодлогын үн тааруулж бас нэг арай өөр байдлаар тайлбарлах юм хандлагууд л байдаг л да. Жишээлбэл одоо Яан улсын тухай гэдэг юм уу тийм ээ. Энэ бол үндсэндээ хятадыг монголчууд эзэлж сууж исэн болохоос биш энэ улс бол хятадын төр улс бол биш шүү дээ. Гэтэ энэ яг хятадын энэ сүүлийн үеийн энэ юу бол бас нэлээд хүчтэй. Гэхдээ энэ зарим талаар бол энэ үзлийг гадны судлаачд бол бас дагдаг тал бас байна. Хятадын түүхэд оруулаад ингэж явдаг бас улсууд бас байна. За үүнийг бас эсэргүүцээд ингэж явдаг улсууд байна. Сүүлийн үеийн бүрэлдэхүүн улсуудын талаар шинэхэн ийм санаа юу гэх юм бол одоо солонгосын эрдэмтэд эднэр бол бас арай сонин санаа төвшүүлж байгаа. За тэдгээр энийг бол одоо энэ хуучин бидний уламжлалт ёсоор Яан улс гэж нэрлэж ирсэн энэ улсын талаарх одоо санал байна. Тэр бол одоо Яан улс гэдэг бол үнэндээ одоо Монголд хятадыг эзэлж исэн тэр улсын нэр биш юм аа. Энэ бол үндсэндээ Монголын эзэнт гүрний нэр юм байна. Ерөнхий нэр юм байна. Тэгээ энэ хятадуудад илүү ойлгомжтой болох үүднээс хятад газарт болохоор Да Юан гэж хэлдэг. Бүр Юан гэж салгах ёсгүй юм байна. Да Юан буюу даян маягийн тийм ээ одоо нэг тийм улс юм байна. Тэгээд хятадуудад одоо бас ойлгомжтой болох үүднээс ийм нэр томьёо гаргаж иржээ.
гэдэг ийм нэг санал бол Солонгосын судлаачтай гаргаж ирээд байна. Гэхдээ энийг бол 10 гаруй жилийн өмнө гаргасан. Гэхдээ одоо бол бас яг хүн болгон мөрдөд дагж байгаа гэхэд хэцүү. Энэ бол тодорхой цаг хугацааны шалгуурыг туулсны дараа энийг дагах уугүй юу гэдгийг хүмүүс шийднэ. Гэтэл энэ дээр Йоан ус чинь одоо тийм нэр юм бол бидний хуучин Йоан гэд нэрлэдсэн энэ уугуул Монгол нутаг эдгээр чи одоо юу болох юм бэ гэсэн юм асуулт гарч ирсэн. Энэ дээр бол их хааны ус гэдэг нэр томьёо байна. Бүр Марко Пологоос ахуулаад тийм ээ. Их хааны ус. Өөрөөр хэлбэл энэ бол хааных нь гол улс юм байна. Хэсэг юм байна, эзэмшил юм байна. Тэгээ бусд нь бол Монголын эзэнт гүрний л одоо нэг хэсгүүд юм байна юм гэдэг ийм нэг судалгаа одоо сүүлийн үед гарч ирж байна. За яг уу тухайн одоо баруун юу Иранд ч юм одоо ингээд явж хахад бас харагдж ил байлаа л. Тэгээ тэр болгоныг одоо бас Монголын одоо дарлал юутай холбож мэдээж тэр үеийг бол одоо Монголын дарлал гэдэг байдлаар одоо нэр томьёолох нь ойлгомжтой. Гэхдээ орчин үеийн улс төрийн нөхцөл байдал бол өөр улс. Ялангуяа Иран улс, тийм ээ Хятад улс энэ Монголын эзэнт гүрний суурин дээр одоо нэг хэсгүүд байсан энэ газруудад бол их хүчирхэг улсууд гарч ирсэн учраас бас тэр болгоныг одоо сөхөж ярих дурггүй юм тал аль болох одоо тийм ээ мөлийг их байдалтай алгасах юм бас тал харагдаад байдаг л да. Тухайн орны төвчдийн зүгээс. Тухайн үеийн монголчуудын тогтоож байсан дэглэм. Монголчуудын тогтоосон одоо энх хамгаалан. Энийг ингээд харахаар явуулсан үйл ажиллагааг харуулхаар яг энэтэй нэг санал байгаа байхгүй. Монголын дарлал юм уу? Монголчуудын сэргээлт юм уу гэдэг асуудал байгаа. Яагаад гэвэл Орос ямар байлаа? Хятад тэр үед юу болчихсон? Гэтэл энэ дээр сэргсэн одоо сонгодог жишээнүүд байна. Жишээлбэл одоо Гамбат доктор ярих баг тэр үнэхээр ил хаан тулсын үеийн соёлыг ингээ харахаар уран барилгын цоо шин одоо нэг монголчуудын нөлөөлөлтөй шин сэргэлт юу. Нөгөө талд нь одоо миниатюр зурагнууд байна. Энд чи яалтч байхгүй тэр хов хүнийг зурдаг нөгөө одоо тэр Монгол зургийн дэг ёс бол эндээс яалтч байхгүй харагдаж байгаа. Тэр наад дээр бол жишээлбэл ийм одоо шинэ саналууд гарч ирсэн. Хуучин бол одоо дарлагдсан, зовсон энэ талаа ярьдаг. За ингэж ярихаас бас нэг болны аргагүй тийм ээ. Тэр үед бас үлдээсэн сурвалжууд бол голцоо тэр Монголын дарлалд байсан улсуудын тэдний өөрсдийнх нь бичсэн түүх. Тэд нар бол нэг сайнаар бичнэхээс илүүтэй бас аль болох муу талын тийм ээ. Тийм хорсол бас нэг юм байна шүү дээ. Дургуутсал. Тэрийг харуулсан юм тэр чигээр нийтгдэг байсан. Одоо бол бас тэр болгоныг итгэх шаардлага юм байна гэдэг ийм үзэл бодлоо илж байна. Арай өөр байдлаар харж байна. Зарим зүйлийг бол дарлагдсан гэхээс илүү зөвхөн сая бол соёлын талаар ярьж байна тийм ээ. Баруун Азийн соёлын тал гэхээс илүү бас улс төрийн талаар нэгдэх нэгэн одоо төр улсын захиргаанд орох Иран жишээлбэл Ираны бүс нутаг үүнээс өмнө бол маш олон янз бүрийн жижиг юм улсуудтай байсан жишээтэй тийм ээ. Энийг арай тийм эрэг талаас нь бодит эрэг гэхээс илүү бодит байдал талаас нь харах юм хандлага бол дэлхийн түүхэнд байна л да. Жишээлбэл одоо солонгосууд бол сүүлийн үед тэгж харж эхэлж байна. Монголын дарлалд байсан гэхээсээ илүүтэй монголоор дамжуулж одоо түрүү дэлхийн одоо тийм эзэнт гүрэн дэлхийн үйл хэрэгт одоо оролцох боломж биднэрт нээгдэж ирсэн их чухал үе байжээ гэдэг. Зах хязгаарын нэг бүглүү жижигхэн газар биш тийм ээ. Энэ талын одоо судалгаа харин тийм биднэртэй нийлж тийм ээ. Одоогоор бол нөгөө дэлхийч даяарчлал гэдэг юмд одоо оролцох боломжийг бид нар олж авч ирсэн байна гэдэг юм уу. Ийм тайлбарууд бас сүүлийн үед нэлээд гарч эхэлж байна. Хэлдэг шүү дээ нөгөө 13 дугаар зуунд монголчууд дэлхийн түүхийг бүтээсэн эзлэгдсэн орны ард түмэн тэр бүтээсэн түүхийг бичиж үлдээсэн гэдэг тийм. Бас одоо яг төрөгдсөн тэр өнөөгийн Туркийн нутгуудад яг нутагтаа эзэн суусан бол одоо Монголын эзэнт гүрний үеийн ил хаадын түүхтэй холбогдно гэж бичдэг болоод байна. Яагаад гэвэл олон хос нь тэнд анх очиход бол 11-р зууны үеэс эхэлсэн тэр нүүдэл яг цөөнх байсан. Гэтэл 13 дугаар зууны үеийн монголчуудын үйл хэрэгээр тэнд олон холж тийм ээ төрөг болж хожимын Османы тэр улсын том түүх бичих суурийг тавьж гисэн. Барилгын дурсгал дээр болохоор тэр Үлзий тааны тэр баригдсан тэр султааны хот тэр бунхны одоо тэр үлгэр загвар тэр гомсгоор барих тийм ээ. Тэр урлал хожимын тэр доглон төмрийн Самарканд дах тэр бунхны бас урлал бүр илүү болоо. Бүр тэрний хожимыг болохоор энтхэгдэх одоо Таж Махал ч юм уу. Энэ бүхэн бол яг нэг элементийг ингээ харах юм бол тэр монголчууд энэ талын тэр язгууртнуудын тэр ертөнцийг үзүүлэн тэр бүх элемент явж байгаамаа гэсэн тийм санааг бол бичээд байгаа шүү дээ. Харин тэр бидний үлдээсэн монголчуудын үлдээсэн тэр улмөр манай үзэгчд маань бас зөвөр ойлгох хэрэгтэй байх.
бүх юм одоо монголчууд бүх юм одоо захирчаасан гэдэг энэ яриа бол бидний яриа биш. Дэлхийн эрдэмтдийн яриа гэж би ойлгож байгаа. Яагаад судалгаа гэж үзэж байгаа. Яагаад гэвэл хүндрэлтний түүхийг судалж байгаа энэ хүмүүс ялангуяа 13 12 дугаар зууны ертөнцийг үзээд хүндрэлтний түүхэнд нэг том давлгаа энэ үед бий болсон нь монголчуудын тэр Факс Монголикийн үедээ таширч байгаа гэж. Тийм ээ? Тэр цаг үедээ давхцаж байгаа. Одоо Орос сүүлийн үед Алтан ордыг юу гэж үзэж байна? Ямар шуухан хандлагатай? Одоо татар Монголын давтал гэдэг үгийг одоо та бүхэн мэдж байгаа Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин болвол энэ сурах хүчгээс одоо энэ судлаачдынхаа гаргаж тавиад байгаа энэ Монгол татарын дарлал гэж байгаагүй гэдэг одоо энэ судалгаанд нь үндэслээд үнэн бодтоор одоо хүүхдэд зөвөр ойлгуулахын цаг нь болсон байна гэж. Үнэхээр одоо дөрөв бас чулуун захирлын ярианд гарч ирсэн инновац гэдэг монголчууд бол энэ эзэнт гүрнийг байгуулснараа дэлхийд одоо шинжлэх ухаан, технологи, инновацийг одоо дамжуулах боломжийг нээж өгсөн. Бүх гар орчуудыг цуглуулад нэгдэр том хотхон байгуулахад биеийн технологиос сураад одоо тэрнийг гэж хэлэхэд хэцүү бүр өөрөнд маягийн шинэ одоо архитектурын одоо янз бүрийн шийдлүүд гарч дэлхийд бүр маш том одоо соёлын өвийг бол үлдээсэн. Энэ нь бол Монголын төрөөс хэн юу чаддгаа хийх юм боломжийг нээж өгч ирснээр бол тэр Пакс Монголика гэж одоо гаргаж ирж байна. Үнэхээр Оросын эрдэмтэд бол бас одоо үнэхээр одоо Монголын эзэнт гүрэн оршиж байснараа католик шашнаас биднийг аварсан. Хоёрдугаарт бүрлдэх одоо нөхцөлийг бүрдүүлсэн. Гуравдугаарт нь соёлын маш өндөр түвшинд өөрөлд Монголын эзэнт гүрний хаадыг хэрэгжилж байсан тэр тансаг хэрэглээ. Одоо тэр алт мөнгө, үнэт хувцас хэрэглэл, зочныг хүлээж авах, яс ухтах, үдэх, төрийн дэг жаяг бүх юм нь бол маш өндөр түвшинд болж ирсэн. Аль ч орны одоо элч төлөөлөгчийг ирэхэд нөгөө гайхшруулж тэрийг одоо даган дуурайж дараагийн одоо хаадууд одоо яг Оросын хаадын хувцсыг харахад бол тэр улаан гутлаа одоо манай маах малгай хувцс хэрэглэл бол үнэхээр одоо Монгол хаадын юунаас уламжилж авсан гэдэг нь бол ойлгомжтой байдаг. Тэгэхээр соёлыг түгээхэд бас хувь нэмрээ оруулсан гэж. Жишээ нь 17 дугаар зууны Оросын одоо Ормановын угсааныхны юм уу ордны хэрэгэлсэн зүйлийг үзэхлээр яг Алтан ордны үеийн дурсгал бол тийм ээ. Тэр үеийн ковшин одоо нөгөө сав суулга малгай бүх юм бол одоо хувцс. Тэгэхээр энэ бол бас модны одоо Орос сэргэлдээ улс орны түүхэнд үлдээсэн том өв гэж харж болох баг. Одоо цагаатайн улсын ялангуяа энэ хожим Монголын эзэнт улсын суурь энд одоо маш их соёлын тийм ээ яруу найргийн, уран зургийн өв соёлуудыг бас бүтээх суурь тавигдж байсан. Тийм ээ. Цагаатайн улсын задарсны дараа болохоор төмрийн улс гэж гарч ирж байгаа. Тэгээд доглон төмрийн одоо өвөг дээдс нь бол нууц товчоонд гардаг. Өөрөөр хэлбэл Чингис хааны өвөг дээдстэй төрлийн хүн байсан гэдгийг нь бол ингээд судлаачид бол тогтоосон. Доглон төмрийн яг одоо дунд өвөг нь бол харачаар ноён гэж байгаа. Харачаар ноёныг бол Чингис хаан цагаатад газар нутаг зааж өгөхдөө 3 ноёныг бол ингээд зөвлөжвэ гэж томилж өгсөн ноёдын нэг нь. Тэгээд энэ бол Барлас аймгийн ноён хүн байсан. Ингээд энэ цагаатай улсад бол түүхэн явцаар Барлас аймаг бол ноёлох байр сууриа бол маш сайн авч үлдэж чадсан учраас доглон төмөр бол ингээд төрийн эрхэнд гарч ирсэн. Энэ хүн бол алтан ургийн хүн биш байсан. Тийм учраас хамгийн түрүү юу хийсэн эхнэртэй одоо хатантай хүн байсан боловч цагаатайн удмын сарай мүлк одоо гүнчтэй гэрлээд тэр түүнийг их хатан болгочихж байгаа. Тийм учраас энэ хүн бол яхарахгүй цайж шүү. Одоо төр барих эрх бүхий хүн болчихж байна. Үүнээс хойш бол ерөөсө бүгдөө л цагаатайн удмын одоо гүнчтэй гэрлэж ээж өөрснөө бол тийм цагаан ясны эсвэл алтан ургийн хүн биш бол ингэж гэрэлжээж эрхээ олж авдаг тэр уламжил тогтсон байсан. Тийм учраас доглон төмрийн олон одоо өөр ач нар нь бол дандаа цагаатайн угсааны гүнчтэй гэрэлсэн. Тэгээд тэрний Монгол уламжлалыг бол Чингис хаан бол өөрөө мөн ээж нь одоо бүртүүчин бол олон өнчин хүүхдийг одоо өөрөө өсгөж ингээд хүүдээ бол өмг түшиг болгож ийсэн энэ уламжлалыг цагаатайн одоо тэр Монгол хатад бол авч үлдэж чадсан байдаг. Тэгэхээр
энэ одоо Монгол хатны одоо хүмүүжүүлсэн өсгсөн нэг алдартай хүн бол яхахгүй Долгон төмрийн Үлэг бэх. Тэр одон орн тий дэлхийн хамгийн алдартай одоо эрдэмтэн. За Монголын эзэнт гүрнийг бол Долгон төмрийн аж ахуй бабур одоо үүсгэн байгуулсан. Тэгээд энтгэх Монголын эзэнт улсын хаатууд бол ерөөсөө заавал сурдаг нэг хэл бол цагаатай хэл байсан. Ямар сайнтай хамгийн сүүлчийн эзэн хааны үед англичууд ирээд гэрээ хэлцээр хийхлээр тэр хүн хоорондоо нэг мэдэхгүй хэлээр энэ бол тэр энтгэх хэл биш, энэ өөр хэлээр яриад байна гэсэн чинь цагаатай хэлээр нууц юмээ хоорондоо цагаатай хэлээр ярьж байсан гэдгийг бол ингээд Британий түүхчд хүртэл ингээд тэмдэглэн үлдээсэн байдаг. Тэгэхээр энэ Монгол төрийн уламжлалыг бол цагаатай улс ингээд өвлүүлээд Долгон төмрийн улс цааш нь ингээд Монголын улсад хүртэл ингээд өвлөгдсөн байдаг. За нэгэнт өв соёлын тухай ярихлаар санаа зовдөг нэг зүйлийн тухай ярихгүй бол бас болохгүй байна. Энэ цагаатай улсын нутаг дэвсгэр чулуун захирлын төрөн хэлжсэн талас голын хүндийд бол маш олон хотын туур байдаг Киргизд. Тинчээ бас юу Манас Баатарын Мунхин гэд одоо ч гэсэн байгаа. Тэрнийг бол ард түмэн бол одоо Манас гэдэг хэн юм бэ гэхлээрэ энэ бол Туйлын Баатар шүү дээ. Домогт хүн. Бодит хүн биш. Гэтэл сүүлийн үеийн судалгаагаар бол энэ Кайзик гэж цагаатай угсааны гүнжийн одоо бунхныг зүгээр л ард түмний дунд бол ингээд домог болгоод ингээд өөр хүний нэрээр ингээд ташааруулаад ингээд үлдээсэн байх жишээтэй. Гэтэл ийм түүхээ одоо сэргээх энэ монголчуудын юм байна шүү, энэ монголчуудын үлдээсэн юм байна гэдгийг өөрөөр хэлбэл хүлээн зөвшөөрөх тийм уур амьсгал одоо байна. Тэр эслэгдсэн орны одоо түүхчдийн дунд бол бас олон ч сөрөг одоо янз бүрийн мерсер зүйлүүд гардаг тийм ээ. Жишээлбэл Юан улс бол дөрвөн цэрэн дөрж доктор хэлсэн хятадын улс гэдэг ч юм уу, одоо Алтан орд бол Казахстан, казакууд одоо тэгтэл би бол юу гэж боддгоо гэхлээр тэр хүмүүс тийм хэлэх хэрэг байгаа. Ямар хэлэх хэрэг байгаа вэ гэхлээр Монголын эзэнт гүрний албат юм уу эсвэл иргэшээлд байсан гэдгээ бол хүлээн зөвшөөрч Алтан ордныхныг өөрийнхөө хаан гэж хэлэх бол эрх байгаа. Гэхдээ харин Алтан ордныхан бол ямар угсаа гаралтай хүн байсан бэ гэдгийг бол түүхийн баримталд өччлөх ёстой. Тийм ээ? Тэр утгаараа бол ингэж харна. Ер нь бол хүн төрлөختний түүхэнд ийм том газар нутгийг эзэмшиж тэр эзэмшсэн газар нутг дээр 10-20 үеийн турш угсаа залгамжлаж захирахдаа зүгээр нэ захирах биш, тухайн улсынхаа хожмын түүх, соёл, өв бүх уламжлал дээр өөрийн улмөрөө үлдээсэн ард түмэн болвол монголчууд гэдг нь бол харагдаж байгаа. Энэ бол та бүхний хийж байгаа судалгааны үр дүнгээс харагдаж байгаа. Ер нь цаашдаа бол Монголын түүх бичлэгт Монголын эзэнт гүрэн түүний бүрэлдэхүүн улсуудыг бол нэгэн том айс авд багтааж авч үзэж байх хэрэгтэй гэдгийг бол та бүхний судалгаанаас харж болж байна. Тэгэхээр ер нь энэ Монголын эзэнт гүрний улмөр, Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүнүүдийн улсуудын оршин тогтнож байсан газар нутаг дээрээс судлагдаагүй асар их өв байна, тийм үү? Тэдний хувьд харийн соёл. Бидний хувьд манай одоо хамаатай соёл. Жишээлбэл Алтан ордны олон бунхнууд байна, тийм ээ? Одоо тэр цагаатай улсын Юаны үеийн одоо Бээжин бид нар дараагийн нэвтрүүлэг Юан улс учраас энэ удаа бол Юаныг төрдөө одоо бас тавилаа. За тэгээд түрэг ертөнц, исламын ертөнцид байгаа өв соёл. Тэгэхээр энэ бүгд бол та бүхний дараагийн одоо судалгаанд илүү улмөрөө үлдээж, илүү тод болж бид бүхний одоо туурж байгаа дараагийн бүтээлүүдэд гарна гэж итгэж байна. Ингээд эрхэм мөндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулж буй Монголын түүх цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Манай дараагийн нэвтрүүлэг Хувлаа хаан ба Юан гүрэн.